Я хоёр гур асуулт байна. Бас сайдуд байдгүй за яг ажлын хэсгийг ахлахч хариулах бах. Ер нь ипотекийн зээлийн асуудлыг бас өнөөдөр бас мөнгөний бодлоготой холбоотой бас олон гишүүд ярьсан. Гэхдээ энэ дээр яг тодорхой нэг ток хэлэх болцоо байна уу? Ирэх жил 560 тэрбум төгрөгийн одоо их үсрийг ипотекийн зээлд олгоно. Үнэг 13 мянган одоо айл өрхийг ипотекийн зээлийн их үсрэртэй болгох асуудал шийдэгдэж байгаа гэж ярьж байгаа. Үүний яг одоо хичнээн хувийг амны орон сууц буюу одоо пассив ногоон орчин хүчний их үсрээр ч гэдэм үү ийм одоо ипотекийн одоо зээлд олох одоо тоо хэмжээ гарсан уу? Энийг бол одоо үндсэндээ Батсуур сайдын яам дээр бас тоо хэмжээг нь бас зохицуулт хийж гаргана гэж яриад байгаа. Гэхдээ яг ирэх жилийн бодлогын хувьд энэ ямархуу байгаа вэ гэдэг зүйл нэгдүгürt бас хариулт хэлж өгөөч. За хоёрдугаар энэ ажил хүчний квотыг чөлөөлж ажлын байрны төлбөрөөс чөлөөлөх асуудлыг одоо бас нэг дөрвтэй ярмаар байна. Яг энэ дээр одоо бас нэг тодорхой салбарын хариултууд орж ирэхгүй. Иртэд юм бас нэг хурал дээр асууж байхад ерөөсө манайх стратеги ач холбогдлын салбаруудад чөлөөлдөг гэх төрийн нэрийн ингээ хариул асууж байгаа байхгүй. Гэтэл жирийнэг залуу энэ цехийн нэг хитэн тоног төхөөрөмж оруулж ирээд тэр цехийг жигдрүүлэх хүртэл нэг ганц инженер оруулж ирж чадахгүй байгаа шүү дээ. Квотонч тэр дээрэс нь ажлын байрны төлбөрт 16 сая төгрөгийг жилд төлж байгаа цалингаас гадна яаж энэ том аж ахуйныгч байгууллагатай энэ жижиг дунд үйлдвэрлэж өрсөлдөх юм бэ? Тэгээ энэ шинээр тоног төхөөрөмж бол удирдлын чанартай зарим юмнууд дээр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар гадны нэг нарийн оо ур чадвартай ажилтан эсвэл инженерүүд оруулж ирч чаддгүй. Тэд нар ч юм бол бөөм бөөнөр оруулж ирдэггүй. Ганц юм уу 2 хүн оруулж ирээд үйлдвэрлэлийн технологи гормыг жигдэртэл ажилуулж гаргадаг. Гэтэл энэ зүйлүүд нь олддгүй. Энэ том хэмжээний компаниуд л олддог. Энэ байдлыг хэдүүлээ өөрчлөлмөр юм аа. Энэ дээр ямар бодлого бас байгаа юм бэ гэдэг зүйлийг бас хэлж өгөөч гэж бодож байна. Хоёрдугаар нь газрын харилцааны асуудал. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр томоохон суур орж ирсэн. Энэ тусгай хамгаалалттай газар нутаг болон газрын менежмент дээр ямар өөрчлөлтүүд иргэжил хийх гэж байгаа юм бэ? Хууль эрх зүйн талаасаач дээр ер нь бүртгэлжүүлэх талаасаач дээр ер нь богдуулчийн үндсэндээ мөнгө угаах хэрэгсэл болоод дууслаа шүү дээ. Битүү хаус ороод энэ институтийн зарлах хэрэгтэй байхгүй. Ямар хүмүүс энэ одоо хаус бариад тусгай хамгаалалттай газар нутгуу аялжуулчдын бүс дээр улаан цагаан зар тавиад идэм бэ? Өндөр орон сууцуудыг зарна гэд. Энэ чиглийн реформ одоо иргэжил хийх тийм үү хийхдэггүй юм. Яриадлаадаг хамтраад энийг хийнэ гэсэн ерөөсөө энэ төлөвлөгөөндөөс ерөөсөө харагдахгүй. Хоёрдугаарт энэ алтан гэрэл сайд байж ямаарах явууг нь бас юу вэ гэхээр хууль тогтоомжийн тухай хуулиар бас хууль тогтоомжийг 24 он хүртэл боловсронгуй болох 28 он хүртэл боловсронгуй болох үндсэн чиглэлийг засгийн газар өөрөө баталж байгаа. Энийг улсын хурлаар танилцуулах ёстой. Ядаж энэ намартаа болон дараа хавар орж ирэх хуулиуд нь ийм байгаа маяг бидэрт мэдээлэл өгчүүл төрийн албан хаагчдыг улсын хурлын гишүүд нэг байгуулсан ажил хэсэг дээр дууддаг. Яамдуудад иргэдэд дахиад яг тэр ажлаар хуулийн цөл боловсруулж ингээд давхцаад боловсруулах хүмүүсүүд маань нэг байхгүй. Нөгөө цөөн төрийн албан хаагч. Энэ албан хаагч бүр стресстэй туйлж байна. Тэгэхээр бид нар бас энэ засгийн газар олон улсын хурлынхаа үйл ажиллагааг уйлдуулах үднээс яг энэ хууль тогтоомжийг боловсруулсангуй болох одоо 28 оны үндсэн чиглэлээ ойрын хугацаанд энэ алтан гэрэлсээ танилцуулаач. Ингчүүл бид нар бас давхцлыг арилгамаар байгаа байхгүй. Энэ мэдээлгүүгээс ч болоод алиг нь бид хийж яхих хийхгүй ингээд энэ зүйлүүд ингээд байгаадах юм аа. Энэ ажлууд ерөөсөө явахгүй нь. Энэ намрын чуулганд хамгийн түрүүнд танилцуулагдах ёстой. Энэ мөнгөний бодлого болон энэ иргэжлийн хөгжлийн төлөвлөгөөтэй уялдуул танилцуулагдах ёстой. Засгийн газрын үйл ажиллагаатай уялдуул танилцуулах ёстой. Энэ ажлаа хийж гинүү хийхгүй нь. Ядаж энэ гурван асуултанд би хариултаа авч. За улсын хурлын гишүүн Асүрийн Гавыг хариулъя. За ипотекийн зээлийн их үсэр бол нөгөө хоримтлын сан болон бусад их үсрээс бүрдүүлсээр нэг жил бол 1.3 их найдварны ипотекийн зээлийн их үсэр бол байгаа гэж үзэж байгаа. Энэс бол 44% нь бол орон нутагт хуваарлагдхор байгаа. 56% нь бол хотод олгохдохор байгаа. За энэ жил бол яг тэр эрчимчний хэмэлтэд амьны сууцсын зорилгоор бол нэг 4-5% нь бол олгогдсон гэж мэдээл ирсэн байгаа. Яагаад энийг ингээд хэмжигдэр олгож чадахгүй байсан бэ гэхээр энэ дээр бол нөгөө шаардлагат стандарт нь гараагүй байсан гэж тайлбар байсныг одоо ингээд барилгын байгуулалтын яамдар стандартыг гаргаад гэрчилгээжүүлэх ажил эхлэх юм бэл. Гэрчилгээ байхгүй болохоор нөгөө байрыг нь барьцаанд авах, хүлээж авах ингээд ийм олон асуудлууд нь хаягдчихсан болохоор нөгөө санхүүжилт нь болох боломжгүй байгаад байсан юм бэл.
За мөн хөгжлийн төлөвлөгөөнд бол миний анхны байр ипотекийн хөнгөлөлтөө зээлийн үр дэмжийг нэмэгдүүлэх ажил орсон байгаа. Тэр нь 8889 байсныг 9000 болгоно гэж туссан байгаа. За мөн миний сонголт орон нутг нэг орон нутг руу шилжиж ажиллавал одоо 3% хүүтэй ипотекийн зээл болгоно гэдэг. Энийг бол эрэх жил бол нэг 4762 иргэн толохоор бол туссан байгаа. Нийтдээ нэг хөрсөнд бол 2 ийм арга хэмжээ туссан байгаа. За богд уулын тусгай хамгаалалттай газар нутгийн хувьд бол тусгай хамгаалалтын хувь нийслэлийн холбогдох хууль өгсөн баримт бичнээ хоорондоо уяал нөгөө уялдаагаа ус болоод асуудал үүсдэг. Тэгээ энэ дэр бол одоо яг ялчгүй хотоос болон одоо хуульцүү яамаас хариу өгмөр байна. За сайн зэрэг гүшин тодруулъя. За зарим асуултууд ингээд хариулт авч чадсангүй. Одоо ажилгуучны асуудал. Энэ их бүтээн байгуулалтын явцад бид хийж чадах юм уугүй юу гэдэг зүйл ингээд байгаа. Би нэг зүйлийг бас хэлмээр байна. Ипотекийн зээл дээр маш олон гишүүд байр саналууд хэлж байгаа. Олон хөлбөрүүд хэлж байна. Тэгвэл Улаанбаатар хотын хувьд бол жишээ нь Улаанбаатар хотын одоо бүсчлэлтэй уялдуулаад ипотекийн зээлийн хүү болоод олох хэсэг шалгуурыг одоо уялдуулмаар байна. Төрүүн гишүүд хэлээд байж тань. Нягтаршил ихтэй хаан уул дүүрэг дээр ипотекийн зээл чинь тэр чигтээ явчихад байна. Энэ хэсгээ жишээ нь ипотекийн зээлийн бодлого дээр уялдуулж болох байхгүй хотын бүсчлэлтэй уялдуулаад. Энэ бодлогыг одоо барилга утаагуултын юм нийслэлтэй бас хамтраад хийгээч гэдэг нэг зүйл хэлмээр байна. Хоёрдугаарт эцэст нь нэг зүйл байна. Бид ерөөсөө хувийн хвшлийг дэмжин, хувийн хвшлийн үйл ажиллагаанд оролцохгүй гэсэн мөртлөө өнөөдөр хамгийн чухал эдийн засгийн эрхчлийн төлөвлөгөн дээр экспортын орлого тэр дундаа нүүрс тээврийн асуудал байна. Нүүрс тээвэр дээр ч өнөөдөр энэ СИЖ зөвшөөрлүүдийн компаниуд нөгцсөн байсныг буцаагаад авчжээ. Ямар одоо эргэж утсан ядраа. За гавь гүшүүн нэмж хариулъя. За эрчим хүчний хэмнэлтэд амьны сууц дээр бол санхүүжил бол хангалттай босгор байгаа. Цагуурын доктортой сан гэж үгшлийн сан гэж байдаг. Тэрүүгээр бол одоо нийтдээ 100 сая долларын хөрөнгө оруулалтын санг Улаанбаат одоо Монгол улсад байгуулах ажиллагаа одоо хэлцээр явагдаж байна. Нийслэл Улаанбаатар хотын нийслэлийн захиргаа болон одоо тэр сан хоёр хамтраад энэ ногоон зээл буюу эрчим хүчний хэмнэлтэд амьны сууцны зорилгоор хөнгөлтөө ногоон зээлийг олох ипотекийн хүсрэг нэмэгдүүлэх тал дээр ажил нь явж байгаа. Энэ дэр бол яг хэлцээр эслэн батлагдаагүй байгаа ч гэсэн тэгтээ хойтон одоо хаврын тэр барилгын шисоо эхлэхээс өмнө бол эцэлэгдэж болов уу гэж найдаж байна. Тэгэх юм бол одоо бидний ярьж байгаа 1.3 их найдвартай ипотекийн их хүсрэг дэр нэмээд 350 тэрбум төгрөгийн одоо ийм их хүсрэг нэмэгдэх боломжтой. Мөн цаашдаа ч яг ногоон зээлийг бол их хүсрэг нь бол нэмэгдүүлээд явах боломжтой байгаа. За 2000 ажиллах хүчнтэй холбоотойгоор 2022 оноос хойш бол гадаад хүчний ажиллах хүчний төлбөрийг за гүйцэж хариулъя. За 2022 оноос хойш гадаадын ажиллах хүчний тэр төлбөрийг салбар харилцахуур 50% хөнгөлдөг болсон байгаа. За бүрэн чиглэлөх хэсэг асууд нь бол тэр тухайн салбарууд нь өөрснөө шийдэх байдлаар явагдчихна. А хөгжлийн төлөвлөгөөн дээр бол юу гэж оруулсан байгаа вэ гэхээр нийт инх төвшин гишүүний зарчмын зөрүүдэн санал дэмжигдснээр ажиллах хүчний квотыг чөлөөлөх, за үүнтэй холбоотой төлбөрийг бас чөлөөлөх гээд зарчмын зөрүүдэд санал бол дэмжигдээ явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол засгийн газраас тогтоол гаргах асуудал үүснэ гэсэн үг. За тэр нь бол мэдээж хэрэг үндэсний аюулгүй байдлын үйлс баримтлалд бас холбоотой байдаг. Бид нар үндсэн хуулиараа аюулгүй үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөрүүд чинь нэг хуваас сэтгүүлэхгүйгээр нэг орны иргэн авах боломжтой байдаг. Тэр нь бол одоо тусгай хяналтын байгууллагууд бол хууль хяналтын байгууллагуудын зөвлөмжөөр тэр юу нь гарах баха. За тэгээр явна. Цэндийн сандаг өчрөг шүү асуултаа асуув. Хоёр гишүүн асуулт асуусны дараа санал хураалт явуу.